За дараагийн асуулт бол 2014 онд ер нь эдийн засгийн хямрал Монгол улсад байгаа мó? 2015 онд эдийн засгийн хямрал байх юм уу? Одоо хямралтай хямралгүй гэж хоёр тал болж хэрэгцээр байгаад бид нэр яг үндэ хямралтай ч байгаа мó, хямралгүй ч байгаа мó гэдгийг мэдхээ болчиход байна. Ер нь хямралтай гэдгээ зарчих юм бол зарчих юм бол ажхуй нэгжүүдч тэр иргэдэд хөвдч тэр 2009 оноос суралцсан маш хурдан хугацаанд хямралын менежмент хийж чаддаг болцсон. Хэрвээ хямралтай байгаа бол энийг зарлчвал яасан бэ гэж ийм